Испани улсад 18-аас доош насны хүмүүс буюу насанд хүрээгүйчүүдийн 29.9% Европын холбооны тогтоосон амьдралын баталгаажих төвшнгөөс доогуур аж төрж байгаа. Тэдний нэг нь Луиза охин, хүний эрхийн үүднээс охины нүүр царайг нууцлалаа. Луиза 3 өрөө орон сууцанд хойд эцэг их болон ахトゥ гээд нийт 9 үлийн аж төрдөг. Түүний хойд эцэг барилга дээр ажиллаж байгаад 2007 онд ажиллаа алдсан. Ээж нь тэр үед ажиллаа алдаж өнөө хүртэл доктортой ажил олоогүй байгаа юм аа. Луизагийн гэр бүл тусламжийн байгууллагын тараадаг үнгүй хоолоор амьдарч хөршүүдийнхээ илүүчлсэн хувцсаар хувцалдаг. Хямралаас өмнө манай барилга дээр ажилладаг байсан, харин хямрал олоод аав маань халагдаж ажилгүй болсон. Манай ээж ч бас ажилласаа халагдсан. Эдийн засгийн хямрал ядуурлаас олж Испанд олон сая хүүхэд ундны ус, хоол хүнс, боловсрал, эрүүл мэндийн үйлчлэгэнд хамрагдаж чадахгүй байна. Мөн амьдралын баталгаажих төвшнгөөс доогуур айл өрхөн хүүхдүүд хүчирхийлэл, ялгарлан гадуурхал, мөн гэмт хэрэгт холбогдох эрсдэл нэмэгддэг. Луизаг тусламжийн хоол тараадаг газарт хооллож байгааг харсан байрных нь хүүхдүүд түүнийг ялгарлан гадуурхаж хамтдаа тоглохоо болсон гэнэ. Ээж маань мөнхгүй учраас би үнгүй хоол тараадаг газарт өдөр бүр хоол иддэг. Заримдаа үнгүй хоол тараадаг газар хаалттай үед би хоосон хондог. Яагаад гэвэл бидэнд мөнгө ахгүй учраас хоол хүнс худалдан авч чадахгүй шүү дээ. Ирээдүйд би дэлхийн ертөнцийг өөрчлөмөр байна. Тусламж хэрэгтэй хүмүүс чадах чинээгээр тусалдаг тийм дэлхийн ертөнцийн цагаасаа ядуу хүмүүст хэрэгтэй зүйлсийг нөхч тусалдаг байгаасаа хүн бүхэн байнгын орон гэртээ сайн сайхан амьдраасаа хүүхэд бүр дутагдах гачигдах зүйлгүй амьдраасаа гэж би хүсдэг. Испани их хямралаас хамгийн ихээр хохирч буй нь хүүхдүүд гэдгийг хүүхдийн эрхийн байгууллагууд сануулсаар байна.